Адилхан байхгүй, янзтай сайхан байлаа. Баярлалаа. Миний хайрын хоол сайндаа мундаг үү гэж нэрээ. Хөш, өнөөдөр хоёулаа нэрээ гэрээсээ гарахгүй юм чинь эртхэн шиг унтаж амарна шүү заа юу. Үгүй хайраа. Аа. Нэрээ эртхэн унтна гэснээс манай нэг Зоригоо гэдэг нэг найз байдгийн. За. Тэр тэгсэн гэртээ нэг тийм одоо юу гэсэн бэлээ? Зөв гэр бүл, эрүүл гэр бүл гэх тийм хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гинөө. За, тэр нь яа тий? Тэр нь одоо ингэдэг гинэ. За, одоо өрхийн тэргүүн эрэгтэй хүн бол ерөөсөө алкоголны юм огт амсахгүй гэж. За. За, бүр тамхи тараа бүр татахгүй гэж. Эхнэр нь дандаа эко хоол хүнс хэрэглэнэ гэж чинь ерөөсөө тийм эрүүл зөв гэр бүл гэж хөтөлбөр байхгүй юу? Хөөе. Наа чи ёстой зөв юм байна штэ. Хоёулаа ч гэсэн гэртээ тийм хөтөлбөр хэрэгжүүлье л да. Эрүүл зөв гэр бүл. Наа чи ёстой зөв юм байна. Тийм байгаа биз? Харин тий, хоёулаа ингэ заяа. Дандаа эрүүл хоол хүнс хэрэглэе. Тэгээд байна штэ. Одоо нэг алкогол хэрэглэхгүй, тамхи тарианаас гарна тий. Яг зөв. Тий, тэгээд интернет энэ телевиз радионоос ингээд өөрсдийгөө тусгаарлая. Мөн үү? Мө. Наа чи ёстой зөв юм байна. Тэгээ харин амралтын өдрүүдээр ойрхон агаар салхинд гаръя гоё. Уул хад руу чи явган аялал хий. Тэгээ спортоор хичээллэе. Дандаа тийм эрүүл юм л хэрэглэн заяа. Орой эрт унтаж өглөө эрт босно. Наа чи. Яг зөв. Амарч Би бол чадна. Би бол чадна. Хэзээнээс? Өнөөдрөөс яг одооноос эхлээл. Болж байна. Болж байна, амарч байна. Амарч. Зөв санаа. Зөв дэглэмтэй зөв. Байна. Үй, за юу вэ цэргийн найз? Ямар сонин хүн бэ? Өгшнөр гэртээ. Гамбаа байраа шагнуулсан. Үгүй ямар гоё. Гурван өрөө байраа шагнуулсан. Оо за баяр хүргээрэй хөөе. Бөөнөрөө нийлээ тэмдэглэж байна. Яс хүрээд ирээ. Өө чи яг нэг минутын өмнө ярихгүй. Найз нь сая гар хөлөө цохиод балай ярьчаа гэсэн чи. За юу ч чи байгаа газар хаягийг найз руу явуулчихсан. За одоо аргалаа хийлээ. За. Аа ашиш ашиш. Аргалаа ашиш. За за. За яасан? Ямар нэг юм хэлэх гээд байна уу? Аа юу хайраа. Хоёулаа нөгөө эрүүл зөв гэр бүл хөтөлбөр яг маргаашнаас болох уу? Яасан? Үгүй хайраа, өнөөдөр манай нөгөө цэргийн найзууд уулзаж байна гинэ. Манай цэрэг хамт байсан Гамбаа найз маань байраа шагнуулсан гинэ. Гурван өрөө байраа шагнуулсан гинэ. Цэргийн найз гэж юу ямар найз байдгийг? Аа? Цэргийн найз гэж юу байдгийг? Худлаа эрчүүд та нар нэг нийлж уух гэсэн шалтаг байхгүй юу? За юу гэсэн үг юм бэ харин цэрэгт байгаа найз нар чухал найз нар байлгүй яах юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Үгүй гарахгүй шүү. Чи өөрөө цэрэгт яваагүй болохоор мэдэхгүй байхгүй юу? Чи манай цэргийн найз нарыг танихгүй болохоор ингэж ярьж байгаа. Чи сая хэдхэн минутын өмнө юу ярьлаа? Эрүүл зөв амьдрын инээ тэрэ гэж чи ирэхгүй юм бол хэлсэн ярьсантай хүрэлтээ. За өнөөдөртөө ир биш болчих. Маргаашнаас буцаад ир болчих. Үгүй зөв дэглэмтэй амьдрын юу яриад байгаа? Гарахгүй шүү. Өө хайраа би за явчаад ирж болохгүй юм уу? Давраад ээ. Хой давраад ээ энэ тэр гэж ирээд би ямар гадаа гарч болох уу гэж байгаа аль хүүхэд байгаа юм шүү дээ. Гэхдээ нэрээ хараа цэргийнхээ найз нартай уулзчаад ирж болохгүй юм уу? Гэртээ нэг аюултай сайхан байгаач. За больчих уу. Боль. За больчихъё заяа. Би бас болж чаддаг хүн шүү заяа. Өө зөв. Байна уу? А мөөжи найз нь очиж чадахаа больчлоо, чи Гамбаад хэлээрэй заа. Зүгээр ойлгуулаарай. За найз нь өнөөдөр очиж чадаагүй ч дараа байрных нь найран дээр заавал очъё за. Чи ойлгомжтой шүү дээ. Гэрээс гаргахгүй нэг хүн байдаг үстэй. Хэдүүлээ ярьдаг шүү дээ. Ам авсан оноо гай. Яг тийм болчих. За дээр. За би больчлоо шүү. Сайн байна. Одоо явж унт. Одоо шууд унт гэдэг ус эхлээ усанд орчоо. Уусаа эрчүүд дандаа нэг нэгдээ ингэж гай болдог байхгүй юу? Байна уу? Хүүе, Отгоо миний найз хэзээ Монголд ирсэн? Бүр Францаас бүр ирсэн мүү? А түрүү а Минжээ хоёр хаана байгаа? Тийм үү? За найз нь одоо яваад очъё. Хайраа. Маань хэд хөөс хаав. Хайраа юу ядгүй. Хоёулаа нэг эрүүл зөв гэр бүлээ яг маргаашнаас болъё. А чи хайргаа явуулах гэж байгаа юм уу? Үгүй нүү. Уул түрүү би нөө цэргийнхээ хэд рүү явсан бол тийм яг чи одоо тэгвэл явах юм уу? Үгүй манай нөгөө нэг багын найз нөгөө нэг Отгоо гээд байдаг байхгүй юу? Тэгсэн чи Францаас Монголд ирсэн байгаа юм байна. Энэ ямар муухай юм чи? Түрүү намайг явуулахгүйс өөр лүү ярингуут хараа хүүхнүүд ийм муухай байхгүй юу та нар заяа. Хайраа миний багын найз шүү дээ. За, тэгвэл хайраа. Чи ч гэсэн тэр найз нар руугаа яв за юу. Хайр ч гэсэн өөрийнхөө найз нар руугаа явлаа. Тэгээ. Хоёулаа л өнөөдөр гарах ёстой байгаа биз. Маргаашнаас ёстой зөв нийгэмд амьдаръя. Тэгээ маргаашнаас зөв амьдралгүй яах чи. Өнөөдөртөө бол Аа баа нүчтэй гарах гэж байна. Больцоо. Тарцаа. Оо, яг гарах гэж байсан шүү дээ. За, больцсон бол яг. За, ярья. Хайраа, чи намайг таксинд суулгаад өгч. Би удахгүй. Очоод жоохон байж байгаа л хүрээд ирнэ. За. Хой хой. Ха. Эрүүл зөв гэр бүл хөтөлбөрөө яг одооноос бодъё. Яасан бэ, хайраа, маргааш гэж тохирсон шүү дээ. Бодоод байсан чинь яг одооноос бодъё чи. Би сая найзууддаа явахаа боллоо гэж хэлчихлээ. Үу юу? Би бол очино, би Хөөе, давраад байгаарай. Худлаа хүүхэд худлаа уулзаж юу хийдэг юм? Худлаа хов чивэл бацна гэж өөр яах юм? Чи эм хүү юм бол хэлсэн ярьсандаа бай. Одооноос эхлээ зөв амьдрал мэд үү? Чи түрүү намайг явуулаагүй шд. Чи намайг түрүү явуулсан бол би одоо чамайг явуулж байгаа шүү дээ. Тийм биз дээ? Үй, чи өмнөөсөө хэлээд байгаа юм уу? Өмнөөсөө хэлж би чамайг явуулахгүй. Өө, за. Хөө, би бүр одоо хар багынхаа найз дээр очиж болохгүй юу те? Би байсан хар багынхаа цэргийн найз дээр очиж болоогүй шүү түрүү. Өө, за. Монголд ганц удаа ирж байхад нь очиод уулзаж болохгүй юу те? Монголд ганц удаа байраа шагнуулж байхад нь очоогүй шүү дээ. За, больчих л доо. Боль боль би болж чадсан шүү. Харин больчих. Боль. За. Тийм, болж чадна би. Байна уу? Аа, найзад очиж чадахаа больчлоо. Зөв хэл. Тий. Манай хар юм гаргахгүй гэнэ. Найз нарт ямар ч нэр ус байхгүй зур хар юм гэдэг нэртэй. Тий, миний хоёр найз хоорондоо гоё сайхан сууж. Тий. Наадахгүйгээр гоё суучаач тий. Тий. Гоё юм аа, гоё гоё. Нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Сайхан юм аа, сайхан сайхан нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Ямар аймар ярьдээ. За. Миний хоёр найз тэгээ гоё суугаарай за. Найз нь боломж олдвол нэг залрахыг бодноо. Яа, боломж олдвол залгана тэр юм аймар юм. Нөхөртөө хөдөлдөг хүүхэд шиг ямар аймар ярьд юм бэ? Танай найз нар чи одоо намайг нэг юм хар царайтай хоёр эвэртэй улаан сүүлтэй тамын чөтгөртэй амьдардаг гээд бодож байгаа шүү. Чи угаасаа түрүү хайрыгаа явуулаагүй үстэй. Түрүү хайрыгаа явуулсан байсан бол би яасан бэ өгшөө? Тоглож исэн юм аа, ирж гин үү? Тоглоод байсан юм уу? Тийм юм уу таач цаг үеэ ол тоглодгоо юм уу аа? Би чи больчихоод байсан шүү дээ. Оо, нөгөө газараа байсаар л байгаа юм уу? За, одоо очлоо. Байж байж. Одоо тавьж очлоо. За. Юу хайраа. Юу хоёулаа зөв гэр бүл хөтөлбөрөө маргаашаасаа л болох уу? Яг өнөөдрөөс эхэлсэн шүү дээ. За, хайраа, хайр найз нар руугаа явлаа. Чи ч найз нар руугаа явчих л та. Үгүй би больчихсон шүү дээ. За, чи араас нь уцаж байгаа л очиж шүү дээ. Үгүй больчихсон хохол. Хөөе. Миний хайр чи турчаа юу да? Аа? Би юу? Тий, аль чи босоод тохлоо. Нээрээ юу? Чи турчихсан байж шүү дээ. Үгүй нээрээ юу? Чи би аага анзаараагүй байж турчихсан байсан байж шүү дээ. Би хоорондоо тэглээ барьж байгаа шүү дээ. Тийм үү? Нээрээ турчихсан байгаа мó? Эрчүүд ийм угаас сохор байхгүй юу? Хайртай бүсгүй нь өөрт нь зориулаад хоолыг дэглэн бариад тураад байхад тэрийг ерөөсөө анзаараагүй шүү. Яна хараа нээрээ турчихсан байгаа гэж юу? Ямар гоё юм бэ? Миний хайр чи бүр турчихсан байна. Ямар гоё юм бэ? Хайр цэргийн найз руугаа явлаа. Тэг аа. Яг хэлсэн шүү хайраа. Муухай шүү дээ. Ян турсан дээр дөрөөлөөд яг хэлсэн сайн. Тэгвэл би ч гэсэн явна. За, тэгээд миний хайр ч найз нар руугаа яв. Би ч гэсэн найз нар руугаа явлаа. За яв. За тэгээ хоёулаа өнөөдөртөө гарчий те. Өнөөдөртөө л хоёулаа гарчий. Нэг оройтохгүй ш хоёр гал гэртээ хүрээд ирээ те. Хоёр арай эртэднэ хайраа. Тэгээ хэдий. Дөрөвгээл уулзъя за юу. За тэгье тэгье. Зөв эрүүл зөв гэр бүлээ маргаашнаас уулзъя. За тэгээ. Баяа. Дэлбэн яач вэ? Чиний наад өнгөнөөс чи ёстой хоолой мөр цархичлаа ёо. Аа. Энэ ганц мэддэг дуу юм чи. Хөөш цаа Тамкарова ярив уу? Ярьсан. Тэгсэн чинь нэг юм гаргахгүй байх гинүү яана гинүү? Аа? Мэдэхгүй мэдэхгүй. Ав гаргахгүй нэг гинүү. Аваа аваа. Оо, бас тийм юм авсан юм уу? Хөөш чи нэр спорт ороод байгаа. Байгаа шүү. За хөөш нэг хүүхэд оруулна шүү. Тэгээд Чи ер нь яагаад ойрд барилдахгүй юм? Бэртээд нөгөө сэр оттой барилдаж байгаад бэртээд тэгээ одоо барилдахгүй байгаа Оо шүү. сэр оттой юу? Тий. Тэр чи ёстой эвгүй барилддаг юм байлээ. Тэг. Йоо. За. Найзууддаа баярлалаа. Өнөөдөр миний байраа шагнуулсныг тэмдэглээд караоке сайхан наргиж байгаад баярлалаа. Ош гэхдээ тооцоо дээр нэмнэ шүү. Оо ёстой тооцоон дээр чи мөнгө өгч чадахгүй шүү. Яаж байгаа? Дэглэм барьж байгаа. Чи архи ууж байгаа биш ямар хоол идэж байгаа юм чи ямар. Үгүй би санхүүгийн дэглэм барьж байгаа яасан? Оо. Ах. За энэ хүмүүсийн чинь арган нарийн юм байна. Байр байртай улс чинь санхүүгийн дэглэм бариад аа. Хөш дэглэм гэснээс миний өгсөн одоо ер нь амьдын жин хэдтэй байна? Чи одоо ямар мал ярьж байгаа юу? Амьдын чинь байх та яах вэ? Оо нээрээ малыг чинь тэгж ярьдаг билүү? Хөш мал гэснээс би нээрээ мал юм аа. Яава? Өнөө өглөө босч хараа ингээл дарсан хүн дүүр. Энд хүн дүүр, энд хүн дүүр, хамаг юм хүн дүүр. Өө чи наадах эмчид үзүүлээч. Үзүүллээ. Юу гэж вэ? Энэ хуруу тулчих. Оо яагаад юу? Ёстой мал юм аа энийг өөрөө мэдэхгүй. Баахан явлаа. Гадаа өгч. Тамхиа ууч. Маа өгч. Энэ ямар тэнэг шууд утгаар нь ойлгодог юм бэ? Хуглаа ичих юм. Ой ой ой. Энэ дотор тамхи татаж болохгүй шүү дээ. Оо тийм шүү дээ. Хууль дүрмээ барь л та чи одоо. Дамбаа барихгүй мө тэгээд. Оо би уухгүй. Боль боль. Ядаж багийг барь л да. Үгүй. Боль боль. Хоёр одоо сонин юм а. Хоёрын хоёр гэж ганцхан намайг л шахаад ах юм. Үх энэ ямар гоё орчин вэ? Нэг тийм орхины хүрхрээ зутгаж буй юм байна. Цэгэн чулууг цалгитал цээлийн усыг цэнгэтэл них гоё тэр амт мамт нь мөө них гоё танил амтаа. 8 8 8 мөн шүү. Энэ эвтэйхэн юм а. Их гоё юм аа. Аа нүд нээгдээл дотор За тэгээ хийлдэ балай. Зүгээр байгаа хүн ороод гадах юм балай. За нэг болж. За. Аа би болохгүй байна. Жолоо байж байгаа. Машинтай яваа болохгүй. Машинтай. Юу сүртэй бэ? Замын цагдаа чамайг зогсоод заа юу. За. Аль дүүргийн ямар цолтой хэн гэдгийг шууд над руу мессежээр явуул тэр дор. Асуудалгүй. Өө. Би мессеж аваад залгах гэхээр нэг замын цагдаа танихгүй шүү дээ. Чи одоо яаж вэ шүү? Зүгээр байгаа хулгай хайчих балай юм шиг. За их эзэн жумхээ бага эзэн жумхээ хандаа ууя л даа. Оо ямар балай юм гэж юм. Ганцаараа уугаад гарч. Ой. Адилтай адил адилтай гол чи ч л уучих. Би уухгүй. Адилхан ууч л та. Би уухгүй. Юугаа маялаад байгаа юм бэ чи? Би ер нь уухгүй. Чи уудаг л шүү дээ. Тэрний ямар юм өнөөдөр уухгүй. За чи дандаа юм байгаарай заа юу. Тэгнэ. Би чамайг харнаа заа юу. Чи дандаа юм байгаарай. Уухгүй угаас. Сони чи нэр хоёр нь уугаад гарч нэг нь. За. Тэр гамбай нэр архи дарс яах вэ? Өнгөрсөн зун би эдгээр лагер дээр өнгөрлөө. За. За тэгээд олон фүцэл. Нөө нэг бүх тайлбарлал нэг жодоо тайлбарлал шидрэг гэдэг шүү дээ тий. Тий. За тэрнтэй ч амар айлтан дуугарна заа юу. Энэ үү? Тий. Тэр нээрээ гоё тайлбарлал. Хайр тий. За толгой аймар. А? А за. Эрхэм мөндөд үзэгчдээ цэнгэний манай олимп. Олон улсын хэмжээний мастер Монгол улсын гавьяат тамирчин гарч ирсэн. Астанагийн их дуулга, Парисын их дуулгад хоёулаа тааралдаж барьж 2-2 харьцаатай байгаа. Өнөөдөр ялах юм бол 3-2 болно. За шигшээ 8 гарч ирнэ. Хариуцлагатай секунд 20 мөч бүхэн үнэтэй ийм барилдаан болно. Энгэр ханцуу сайтай сонгуулийн классик барилдаантай дутахын байхгүй хийнийхээ барилдааныг мэднэ. Магадгүй өнөөдөр ялах юм бол Риогийн тэнгэрт Монгол улсын төрийн далбаа малгайг бид үгүйсгэхгүй. Ингээ барилдааныг үзье да. Эрхэм мэндэт үзэгчдээ манай Гамбагийн сэтгэл хөдлөл ширээн дээр байгаа цэнгэр хундагтай эрхийг шүүрээд авсан. Баруун гараараа шүүрээд авсан. Баруун гарны хундагны шүүрэлтийн барьц гоётой. Манай Гамбаа өөрөө даацтай жинтэй гоё уудаг манай Гамбаа. Зүүн гарын ядан муруугаар зүүн сэржин мөргө даруулдаггүй нэг татсан. Манай Гамбаа нэг татсан бол дамжаад нэг татдаг. Тэр дугаараас дамжаа суган дугаар сэжээд нэг авдаг. Ингэж гоё уудаг. Классик уулттай. Яаж явж уух юм аа? Классик уулттай. За манай өнөөдрийн энэ бүх караокены татами дээр бол жингийн өөдөөс нас туршлага өрсөлдөж байна. Манай баатаргууд юу л вэ туршлага насаараа архиусан мэдж байгаа. Данган уулттай, классик уулттай. За шууд хундагыг аваад амдаа өрөхгүй малгай ийм гоё уулттай юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архичин. Гайхалтай гоё уулттай. Нэг татсан бол дамжаа шууд дахиад даруулдаггүй нэг татдаг. Гоё татсан. Гоё татсан. Уян дохоо орсон байж тээ. Дохоо орсон. Хөө дохоо орсон байж тээ. Энэ дүрмийн дагуу дохоос тооцохгүй шүү дээ. Ямар сонин юм бэ? Аль удаашруултыг харъя да. За хундагны барилт, хушууны цорвойлт, тэр хундагны ёроолын үлдэгдэл класс юм аа. Үүнийг сонгодог уулт гэдэг юм аа. Үүнийг классик уулт гэдэг юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архичин. Дараагийн хуулга шууд авсан. Шууд аваад татсан. Татангуутаа шилдээ толгой үнэрсэн. Дамжаад хальсан үнэрсэн. Шилжээ сууг үнэрлээ. Яа. Ингэж гоё даруулдаг. Классик хуултай. Цаг баг байна. Цаг баг байна. Цаг баг байна. Гамбо хожигдож яваа. Манай Гамбо хоцорж яваа. Дөрмийн дагуу хоёр торгуултай. Дөрмийн дагуу хоёр торгуултай. Дөрмийн дагуу торгох ёстой. Цаг баг нь одоо санаачлаг гартаа аваад ажиллана. Шууд хоёр хоног дараалал авна. Ингэж гоё торгуул өгдөг. Ай ай. Явж гөөх юм аа. Хоёр татсан, тулсан, тулаад огсон. Дөрмийн дагуу огно. Энэ бөмбөрцгийг ямар ч уугч ингэж огно. Огсон, оглогүй яах вэ? Ой. Чи оргиод байна. Торгоё л доо. Юу торгуул? Огиод байна шүү дээ. Торгоё л доо. Ийм оголт байдаг шүү дээ. Шилээр торгох ёстой. Ингэж огдсон шүү дээ. Торгох ёстой. Чи ямар ч бөмбөрцгийг өгч хоёр хундаг уугуул ингэж огно шүү дээ. Тийм шүү. Торгож огдсон шүү дээ. Юу торгуул яриад байгаа юм? Шударга Шударга байлаа. Юу яриад байгаа юм бэ? Хийж бид огно шүү дээ. Яагаад байгаа юм бэ? Шударга. Хийж бид огно шүү дээ. Тайван бай. Ингэж огно шүү дээ. Тайван бай. Ингэж огно шүү дээ. А кемп ороод ирсэн онигоо болсон. Ёстой шившиг болсон шүү. Тэр хоёр балай чи ягаа хувцуулраа тайлцсан юм. Вэ. Ороод ирсэн нэг танил дүр зураг үзэгдээ явчих чинь. Нөгөө манай Олимпийн хоёр дасгалжуулагч шиг хоёрыг барагдлаа сая. Харин тэр чинь дуурайгаал тоглоод байж байхгүй юу? Үгүй яаж тэр гинц гүзээр ямар муухай адилхан юм бэ нэ чи. Үгүй тэр мөн хоёр чи өөр эх орондоо бас нэг ч гэсэн медаль нэмж авчиж гал хамаг юмаа тайлаад бараагүй шүү дээ. Тэгээ ягаа энэ мөн хоёр чи бас ганц хил архи ууж гал хамаг юмаа тайлаад барахгүй л байна шүү дээ. За найздаа баяр хүргэе. За. Баяртай болсон гэсэн баяр хүргэе. За баярлалаа. За манай Тямка хоцроод ирсэн. Өнгөрсөн 2015 оны найзуудын их уултан дээр хоцорж ирээд торгуульч гэдгийг сайн санаж байгаа. Манай Тямка одоо дөрмийн дагуу гурван торгуултай. Дөрмийн дагуу гурав торгоно. Манай Тямка өөрөө бас яалчгүй бөмбөрцгөө угч гоё уулдаг. Явж ууна. Тэсрэлттэй гоё уудаг. Баруун гарын хундагаараа зүүн ядам хуруугаар мөрөндөө сэржин мөргөө шууд татна. Номон тулгууртай. Талаас уулттай. За нэг татсан дамжаад нөгөөдийг татна. Номон тулгууртай татдаг. Ай ай. Яалчгүй бөмбөрцгийн уугч. Яа. Гурав дахь торгуулийг явсан. Ингэж гоё уудаг. Тэр хөдөлмийн жил гэдэсний гүрвэлзэх хөдөлгөөн сайжруулалт энэ тэр аргагүй туршлагатай олон жил ууж байгаа. Яа. Харуулга өгөхгүй наа чи аймар байна. Яа. Цээж нь хорсоод хялаагаад унсан. Яа. Ингэж унадаг. Өнгөрсөн хаврын пивний их баяр дээр цээж нь хорсоод ингээ унж ирснийг сайн санаж байна. Тэгэхээр манай Тямка хэвтээгээс гоё ажиллана. Хэвтээгээс торгуул гоё нөхдөг. Дуусаагүй мó торгуулна. Хэвтээгээс гоё татдаг. За барьж байгаа нуум тулгууртай татсан. Халаасаг уулттай яалчгүй. Гоё ингэж тэсрэлттэй уудаг. А ингэж гоё ажиллаж уудаг. Гоё уудаг. Ай сүүлийн торгуул өгсөө. Ганган уусан. Хялаагаад унсан. Дөрмийн гоё хялаана. Манай Тямка сэргэлт хурд давна босоод ирнэ. Сэргээд босоод ирнэ. За. Яа. Ямар аймар юм бэ наа чи ой. Орж ирээд ямар ч мэндийн зөрөө уухгүй шууд торгуул гэж 6 татлаа штэ. Харин ингэж нөгөөдөхөө гүйц түрүүлж орж ирж байгаа байхгүй юу? Ингээд нэг яг энэ. Ямар аймар юм бэ? Энэ өөрөө уусан юм уу? Баг баг. Аа? Чи өөрөө уултаа шүү. Өөрөө удлаа уухгүй хүн торгоод аа. За манай Мөөжиг бол нэг барихтаа шууд жонглоор 6 татдаг, 3-ын татнаа. Одоо харын энийг татсан, дараагийнх нь шууд жонглоор татсан. Дараагийнх нь жонглоор явсан. Дамжаад ханчуу суух үнэрлж болохоор бүх юмаа үнэрлэн ерөөсөө. Э суга одоо үнэрлэмээргүй юм байна. Йоо. Огж шít. Нэрээ даруулахгүй уух аймар юм бэ. Яа Яа. Ямар аймар юм бэ? Та ч одоо юм идэж уугаагүй байцгааж байгаа юм уу? Өлөө өлөө. Аа? Энийг чи мэдээд найз нэг пицца дуудсан байгаа заа юу. Яа, Тямка ирэхээр амьдрал сэргэчих юм аа. Байна. А нөгөө пиццагаа миний 3 номерын өрөөдөө оруулчаарай. За. Яа, пиццатай ярих уу аа? Сайн байна уу? Юун урт хөлтэй пиццанууд вэ? Оо яна баярлалаа. Тооцоогоо хийх үү? За наашаа ахан тооцоог. Аа за. Тямка Тямка. Найз нь ичээ. Ахын дүнд нааш. Ой дүүнрээ. Наад ядарсан ахаас аваад яхан задарсан надаас ав нааш. Аа яа. Дүүнрээ дүүнрээ. Наа чи плюстэй ах нь 200 тай ах нь хий. За тэр 200 та ахаараа хий. За яа. Ах нь та нар дэмээ такс төлчих мэдүү. Над руу хараад хэрэггүй би хэзээ ч төлөхгүй. Юу аймар төлөх гэж байгаа юм шиг цаанаас нэг. Дүүнрээ. Танилцсан утсаа өгч л дөө. Аа, манай утас уу? Тий. Боллгүй яах вэ? 75 Хэдэн тав гэсэн бэ? Мангар олон тав хэлчихлээ дээ. Чамд хамаагүй. Би надаа хэлсэн. Өш хэрийнх нь утас. Оо, энэ чинь нөгөө нэг юу? Хой хой хой. Балаануудаа наа чи дуудлагын төвийнхөө утсыг хэлээд байна хой. За түн нэр ахан та нарыг гаргаж өгөнгөө тооцоогоо чи нөхөө. Өө за тэгээ тэгээ. За сайхан болцгоорой. Баатар ажиллаж байна. Би гараа тооцоо хийжээ. Эргүүлээ дагуулаад танилцаад л да. Худлаа яриад байгаа. Яаж? Хөш Баатар хөөе. Хөөе. Өө энэ аймар баялаар энэ мөрчлөө шүү дээ. Аа? Мөрчлөө. За гүү байлгүй дээ. Тэгдээ ингээ мөрдөг байхгүй. Дээр усны чансан толгой дуусаж авчирсан хоёр залууг дагаад харьцсан байгаа юм чи. За наа чи октоудаа танилцчихаад эргээд ороод ирэх байх уу? Худлаа худлаа. Яа би 0 оръё аймар юмгүй ууччих. Яа. Йой орж ирээд огцом 6 татсан шууд толгой эргээд сонин болчихлоо. Би бас чамайг орж ирэхийн өмнө чинь даруудахгүй 3 4 авцсан чи бүр дотор бэл бийчлээ. Найздаа над пунчаа задалтаа. Яа. Юу задлаа? Тэр пунш ундаа уншаач наадахаа пунш. <laughs> Миний найз дахиж амьтан хүний ажил битгий пунш гэж хэлээрэй. Эний чи аагаар уншдаг шүү дээ. Панч. Маа. Тийм үү? Тий. Тэгвэл нэг чапа чапс идчихье. <laughs> Чапа чапс уу? Яа. За сонин сайхан юу байна миний найз? Нам тайван дөө. Хүй нам тайван гэснээс найз нэг гоё юм олж мэдлээ. За. Энэ Lexus 570 машин чи янзын сайхан хүчтэй унаа юм аа. Lexus 570 уу? Тий. Тэгэхгүй яах тэр чи 5700 мотортой машин. Том мотортой машин шүү дээ. Харин тийм байна харин. Яасан миний найз 570 авсан юм уу? Үгүй найз нь зам гарч яваад мөргүүлсэн. Хэзээ? Хэд хоногийн өмнө гарцаар гарч явсан үсэртэл мөргөж илээ. Тэгээ найз нь хүчтэйг нь мэдсэн байхгүй сайхан унаа байлаа. Үгүй тэгээ зүгээр үү? Зүгээр л байгаа үсттэй. Хөөе нэрээ сайхан гар шүү. Гамба. Найз нь нэрээ нөгөө унаад байдаг байсан улаан бэмбэ байна шүү дээ. Тий. Хөгшөөн, он хөгшөөн бэмбэ байдаг шүү дээ. Тэр бэмбэгээ нэг 15 саяар зарчмаар байна. Чи найздаа зараад өгөөч. Тэр чинь хэдэн километр явсан бэлээ гүйлт нь. Өө тэр тавдаггүй их явсан. Бараг нэг 280 90 мянга явсан бэмбэ шүү дээ. Хөөх 280 90 мянга явсан машиныг юу гэж 15 саяд авч идэх юм? Тийм үү? Тий. Өө харин чи ингэ заяа. Би чамд нэг арга заая. За. Одоо нэг тийм хүмүүс байгаа. Машиныг километрийн гүйлтийг багасгаад ухраагаад жоохон километр явсан болгочихдог. Тэгэх юм бол чи үнэтэй зарна. Өө тэгвэл тэр мүү бэмбэгээ аваачаад тэр улсууд дээр чи аваачиж хагаад 280 90 мянга явсныг хойш нь ухраагаад яадгийн 100 км явсан л болгочих л доо. Хэдээ? 100 км. Тийм бага явсан бол мандаа зарчаач. Ерөөсөө тийм бага явсан юм чи мань зархаа болилоо. За тийм ээ. Өөрөө уны. Тэр дээрээ. Тий. Эй! Эй! Хэвээ гоё юм болсон. Энэ хажуу талын өрөөнд манай ажлын газрын нэг хүүхэн хоёр найз хүүхэнтэйгээ гурвуулаа явж байна. За. Дуудчих уу? Дуудаагүй юм уу? Дуудсан. Үгүй дуудсан бол юу дуудчих уу? Оруулаа шүү. Би чи одоо хүн дуудсан юм уу? Ороод ирээ. Je me baladais sur l'avenue, le cœur ouvert à l'inconnu. J'avais envie de dire bonjour à n'importe qui, et ce fut toi. Je t'ai dit n'importe quoi. Танилцаач манай найзууд. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайхан наригж гин үү? Сайхан. Би сайхан наригаад явж байгаа. За. Танилцсан уу? Танилцаач. Мүүчигийн ажлын газрын хүн гэсэн үү? Тий. Аа за бид хоёр найзууд нь байгаа маа. Би Минжээ. Аа намайг Гамбаа гэдэг. Аа. Таны гарыг үнсэж болох уу? Хөө. Ямар гоё соёлтой боловсон залуу вэ? Сайн байна уу? Хөө. Минжээ. Өө намайг Темка гэдэг танилцахад таатай байна. Хөөе, Темка би чамайг Тема гэж дуудаж болох уу? Хэн гэнэ? Тема. <laughs> Юу гэж дуудмаар байна тэрүүгээрээ л дууд. Тема танаас Гамбаа гар дээр үнссэн л дээ. Гар дээр. Аа за. Хөөе, ном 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 ном. Хүний үнссэн газар ном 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 ном. Цоо шинэ газар үнсээч. Цоо шинэ газар аа. За. Яасан бэ? Уулзаад шууд уруул. Оо алайс. Хөөе, Тема би сая тоглосон шүү. Зүгээрээ зүгээр. Уурлаагүй үстэй. Уурлаагүй уурлаагүй. Хөөе, Тема би нэг хоёр найз охинтойгоо явж байгаа гурвуулаа орж ирээд ингээ бөөнөрөө сууж болох уу? Болно шүү дээ. А бөөнөрөө нийлээ сууя гэж юу? Тий. Оо тэгье тэгье би зөвшөөрч манай Гамбагаас асуу. Гамбаа яах вэ? Тема чи зөвшөөрөх үү? Оо за би бүр хүн биш болчлоо. <laughs> Үгүй манай Гамбаа өнөөдөр байраа шагнуулсан гэж бид нар тэрийг тэмдэглэж байгаа. Аа, баяр хүргэе Гамбаа. Баярлалаа. Гамбаа би нөгөө хоёр найз охинтойгоо орж ирээ бөөнөрөө сууж болох уу гэж Темагаас асуугаад өгөхгүй юу? Оо, одоо бүр сүүлдээ орчуулагч боллоо. За, бид нар бүгдээрээ зөвшөөрч байна. Тэгээ ороод ир. За, би тэгвэл газ дуудаад ирээ тэгэх үү? За. Аа, гой гой гой. Яа. Сексист ямар аймар гүйцэх юм бэ? Энэ ямар аймар сүнслэг эмэгтэй вэ? Эмма. Эмма гэж гүйж мүгээд яа. Түрүүн танилцах гээд очсон. No no no. Хүний унсан газар no no no. Би ярцгаа л явчихлаа. За найзуудаа, би нэг ойрхон утсаар ярьчхаад ороод ирье. За. Өө мөөчи. А. Саяны хүүхэн чинь хоёр найз эмэгтэйгээ дуудах гэж байгаа юм бол Батааг дуудчих юм. Тэг сахал орхонтой дууд. Хэнийг вэ? Сахал орхон. Шоуч. За. Урдаараа улаан хөлтэй эмэгтэй гаргахгүй. За. Сайн ч ундаа дуртай. Байна уу? Ой Бата. Хүрээд ирээ манайс чи цугласан байна. Хаана байгаа бэ гэж юу? За чи зүгээр дуугаа түрээ дээр ирэхээр чи хаана байгаагаа хэлье заа юу. Зааж өгөх гэж харин ядаргаа өстэй. За угаасаа олгочгүй. За ороорой. Өө бүсгүйчүүд. Танилцаарай, энэ манай Францаас ирсэн найз Отгоо. Сайн байцгаана уу? Энэ манай Монголдоо байдаг Наран Солонго. Сайн байна уу? Сайн байна уу? Би болохоор гадаад Монгол монголын дунд хил дээр. Аа. За бүсгүйчүүд суугаарай. За тэгье. Баярлалаа. Үгүй. Яасан бэ? Утсаа саяны өрөөнд мартсан биз дээ. Найз нь аваад ирээ одоохон. Үгүй ээ, олж ирэхгүй л. За өнөөдөр хэдүүлээ гоё наргинаа. Тэгнэ. Одоо нохойн толгой 3, ноёны толгой 4 харагдал унаа яа. Энэ нэг л аймар санагдаад байгаа юм даа. Хөөе, байж байгаа манайхаа манай нөхөр залгаж байна. Байна уу? А яасан хараа? Харин одоо удахгүй очлоо ажиллагаатайгаа караоке сууж байна. Тийм штэ. За би тийм маяглаад гараа сөрөлдөө. За сөрөлдөө тэгжиж сөрөөл базуулав. Аа үгүй удахгүй штэ. За чи тэгжиж цөхрөвөө сөрөлдөө чи зүгээр. За би тийм буцаад олон юм яриад чи зүгээр юу вэ? Ямар аим хүн байтугай нохой зугтаахаар айцаа гэнэ шүү. Оо эргээд ороод ирсэн нэгээр нэмэгдсэн биш. Тийм аа танилцаарай. Нэгээр нэмэгдэхдээ арай сайжраад нэмэгдсэн байх шүү. Энэ Сайн байна уу? Францаас ирсэн Сайн найз байна уу? Отгоо. Аа за танилцахад таатай байна. Мөөжи наашаа. Мөөжи. Яа. Би чи одоо бүсгүйчүүд дуудчхаад наа ширээнийхээ байгаа байдлыг хар даа. Харин тийм мангар өлөн богоц. Чи нэмээд ууж идэх юм захиалъя л даа. Мөнгө байхгүй шүү. Чи надад мөнгө байна шүү дээ. Нэг л аваач. Би яваа захиад ирье заа. Тэгээд ч дээ. Тэкэн дээр очиж юм захичаад ирье заа. Хөөе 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 Тема. Тема хайчих гээд байгаа юм бэ? Үгүй юу? Хайчих гээд байгаа. Үгүй хайчихчгүй би тэкэн дээр очиж юм захиалах гээд байна. Худлаа голрох гээд байгаа юм уу? Үгүй эгүй голрохгүй тэкэн дээр очиод гоё юм захиалчхаад ороод ирье. Хамт суумаар ах чи явах гээд байгаа юм аа. На на на. Явахгүй шүү. Явахгүй үстэй. Зүгээр би юм захиалч эргээ ороод ирье. Хөөе Тема миний толгой өвдөд энэ жоохон налаат тий да. Яа. За би тэкэн дээр юм захиалч ирье. Жоох намптай бай минжи. Яа, ёстой яг залуу юм аа нээрээ. Яа. Яг юм аа, яг юм нээрээ яа. Яана болоо. Оо, найз тэнд авчиад цэнэглэсэн чи тэр чигээр орхиод явчих. Хөөе Нарсаа ёстой аймар гоё залуу байна. Хаана вэ? Энэ Мөөжигийн найз. Манай найз энэ тех рүү юм захиалах гэж явцсан. Аа. Одоо хүрээд ирнэ. Манай тэр найзууд эмэгтэй хүмүүсийг хараад мөнгийг бол зүгээр цацна. Төрөвчөө доош даруулаад сэгсэрч чинь. Тийм Цацнаа өргөж байгаа юм шиг ингээд мөнгө ингээд. Хей! Bonjour à n'importe Аа за манай өрөөнд ийм сайхан бүсгүйчүүд ороод ирсэн юм чинь нэмээд ууж идэх юм захиалчлаа. Би тооцоог нь хийх болохоор санаа зоволтгүй ууж идээрээ. Өнөөдөр хэдүүлээ нийлж байгаа балаавья! Балаавья! Балаа балаа балаачлаа. Балаавай, балаавай. Өнөөдөр балаавна манай Тямка дайдан цацдаг Тямка. Дайдаг Тямка, шоучин Тямка. Жинхэнэ гоождог Тямка. Гой байл та. Яава. Чи одоо ямар учиртай бүсгүйчүүд дагуулад ороод ирснээ мэдэж гин үү? Энэ ажлын газрын хүүхний хоёр найз хүүхэн гэсэн. Тэр ямар хамаатай? Чиний тэр ажлын газрын хүүхний цаад тэр хар балааштай хүүхэн байж тээ. Тэр чинь миний. Чинийх чинийх чи тэрийг чи яав. Би намхныг нь аваад. Тэр чинийх. Шээ. Юу залуучууд дунд аваад ирчин? Энэ манай Мөөжигийн найзууд ч дээ. Нөгөө ёг залуу чи тэр шүү. Би авна шүү. Ямар тэнэг юм бэ? Минийх шүү. Яана. Чи энд юу хийж байгаа юм? Чи өөрөө юу хийж байгаа? Өө чи бүр аа? Эрчүүдээр явлаа барьдаа гэж тэгтгий. Энд тэнд очоод энд тэндгийн хүүхдүүдийг зүгээр ширээн дээр урьж залж байгаа дайл цайлаа сурцсан юм байна л да чи. За зүгээр байгаарай за юу. Чи харин хүүхнүүдээр уулзлаа явахаараа тэгэл танихгүй залуучууд манай өрөөнд ороод ирэхээр өө далжих далжих гэж ороод ирдэг юм уу те? Танай тэр найз чи далжигнаад ороод ирсэн шин. Чи ичээч. Чи харин ич за юу. Би ийм найз бүсгүйтэй гэж хэлэхээсээ ичиж байна. Би ч гэсэн ийм найз залуутай гэсэн ичиж чинь мэдүү. Ич. Хой, манайхан дуулъя. Тэгээ. Ерөөсөө дуулъя. Би дуулмаар санагдчихлаа. За юу дуулах вэ? Ийм дуу хий хараа. Эрчүүдийг үзэн яд сэтгэлийг надад өгөөч гэдэг дуу хий. Би дуулъя. Оо яха бочи. Найз нь дуулъя. Сүнс хамтлагийн чи хуурамч. Чи. Оо, Кивигийн араас чинь тэврэлгүй явууллаа гэж. Оо за яха бочи найз нь дуулъя. Хар сарнайгийн шөнийн охин маань даа чи авдаа. Ой. Нинжин sorry нүцгэн байхыг минь битгий хараарай гэж хийчих заяа. Яха бочи. Нөгөө юу? Толих бол а ямар ч хамаагүй дуу юм. Хүүе би дундуур нь сэхүү салхийг дуулнаа. Тэгээ тэг. Ерөөсөө больё бүгдээрээ ууя. Оо ой. Уумар санагдчихлаа. Дуулъя гээгүй юм уу? Түрүүн гоё дуулж байгаа дуу. Дуу. Яа. Нөгөө нэг гурван охин чинь ардаас гарсан чинь нөгөө гурав чинь машиндаа суугаа явчих. Буцаж ороод ирчих хоёр охин болоо тайлчих. Байхгүй нөхөртэй юм байна. Дарваатлаа ахууллаа. Хүүе юу муухай лапаа харигдсан бэ энэ одоо. Аа? Гараа гар мөнгө байхгүй. Одоо бүр даварцан өрөөнд орж иж мөнгө гуйдаг болсон байж. Тэр хувцас сав лааз бааз гадаа ховон дээр байгаа гараа гар. Мэ. Энэ үний доторхыг угаад гадуурхыг ав. Очко валдах гээд байна. Очко валдах гээд байна. Өнөөдөртөө зүгээр яв. За тоо тоогоороо тэлцсэн байна зайлаа. Аллаа та хоёрыг. Залгая. Ямар муухай юм бэ? Шуудаа саваа хаана хаячихсан заваалсан юм бэ? Харин. Хүүе. Хэдүүлээ манай ажил дээр тоглоод нөгөө шил эргүүлээ харалдаа харалдаагаа үнсдэг тоглоомыг тоглоё тэхүү. Харалдаа харалдаагаа юу? Тий. Харин би чиний харалдаа зогслоо шүү. За та нар бүр ингэж үнсэлдэж тоглодог болсон уу те? Үгүй ээ, манайх ажил дээрээ цайны цагаар тоглодог байхгүй юу. За би эхний шилийг эргүүллээ. 1 2 3 и. Хүүе чам руу харсан. Оо! Үу за. Үй. Би ч гэсэн үнсэж чадна за. Үй. Харьцмаараа энэ чинь хүмүүс бие биенийгээ үнсээд нэг үнсэж дээ. Хүүе шил эргүүлэхгүй шууд үнсээд байна. Оо бүр ингэж байгаа мó? Бүжиглээ. Тэгээ гоё. Хөө за. Оо чи бүр наалдаад бүжиглэж байгаа юм уу те? Тий. Оо за бүжиглж бол харин чадна шүү. За нааш. Нааш. Хүүе. Юу вэ яана? Яаж байгаа юм бэ? Хүүе нөгөө алгадаж тоглоод эхэлсэн юм уу та? Ой юу юм бэ? Аа За юу? Яа. Яаж байгаа юм бэ гамбаа? Наа чи эмэгтэй хүн шүү дээ. Үгүй харин Яна уучлаарай эндээс бүгдийг алгадаад ирэхээр намайг алгадах нь гэж бодоо сандарсантаа алгадчихлаа Яна. Чи зүгээр пунш уух уу чапа чап гэдэггүй ёо юу яриад байна. Энэ ямар хийсэж байгаа намрын шар навчуу. Би хаана байна? Сексичээ караоке дотор байна аль бос. Яаж яах наачасаа агаар дээр хэд эрэг вэ хөөрхий. Минжээ! Хэн бэ? Юу вэ манай нөхөр байж тээ. Минжээ. Чи юу хийж яваа юм бэ? За сенсорч байж яах юм чи? Чи юу гэсэн үг юм? Тээзэн дээрх лангуугаа хагаад харьжаа. Би араас чи очлоо гэсэн хаана вэ За чи? явъя. Одоо юм яриад явъя. Чи Явъя гэж байна. Чи явъя гэж байна. зүгээр байгаараа чи. Яах гээд байгаа? Бичлэг хийж байна заяо. Йоо ямар тэнэг юм. Юу вэ? Юм хөгжиж байхад одоо чамд дээрлэхүүлэхгүй шүү аа. Лайв хийнэ заяо аа. Болооч. За ингээд харж гэн үү? Хадам ээжээ муу хүргэн чинь амьдралын хойноос танай охин чинь архины хойноос. Сайн байцгаана уу? Facebook-ийн найзуудаа. Чим газар утсан юм уу? Явъя. Харъя. Чи олон юм яриад ба. Зүгээр байгаараа чи. Зүгээр байгаараа заяо. Ямар Ээ юу вэ? iPhone-ыг бол зулзагалуулна дөө зүгээр аа. За яах юм? Ахиа орилтой саяных шиг. Орил орил орил. Хар даа. Гурван хэрэгтэй. Аа бас царай марайгаа нуугаад байна. Тэрдээ тэрнгүү маргааш буст хийгээд өөрөөсөө чи харт шеэр хийдэг заа юу би угаасаа. Ой, чи болитой бид нар ямар шаг зарж байгаа хүмүүс үү? Өө залуу минь чи буруу ойлгоод юу муухай бичлэг битгий хийл дээ. Гоё аз жаргалтай л юм бичихгүй. Юу гэсэн үг юм? Наа чи юу лайв бичлэг юм уу? Лайв хийж байна. Өө шууд дамжуулж байгаа юм уу? Тий. Хэдэн хүн үзэж байгаа юм? Ой энэ угаасаа нэг л хүн үзэж байна би л үзэж байна. Яах гээд байгаа юм бэ чи? Явъя. Утас өглөө. Чи олон юм яриад байна. Утас өгч. Харъя. Яах гээд байгаа ч юм одоо. Аваад байгаа. Зүгээр байгаараа. Йоо. Юу вэ?. 6-нуудыг бол зулзагалуулна дөө. Мөндөд шиг гаргана штэ харин аа. За яах юм? Яах юм? Найзуудаа та нар адилхан эрэгтэй хүн штэ. Гурван эрэгтэй, гурван эмэгтэй. Шөнийн нэг өнгөрч байхад тийм биз дээ чи архидаар суугаад эхнэрийг маань явуулчихгүй яасан юм блэ та нар? За залуу минь хөөе зулзагалуулдаг. Чи буруу ойлгоод байх юм. Чиний бодож байгаа шиг тийм ерөөсөө байхгүй заа юу. Энэ тийм 3 3-аараа энэ тэр гэсэн юм байхгүй. Байна штэ. Энэ миний найз бүсгүй, миний эхнэр байна. Тий. Тий. Одоо эдгээр чинь манай эхнэрийн найз бүсгүй шүү дээ. А эдгээр миний найзууд. Тэгээ бид нар энэ санамсаргүй тааралдлаа. Аа та хоёр ингээд гэр бүл юм уу? Тий, гэр бүл Гэр бүл. юу? Та хоёрын үе. Харьцмаар нэг. Аа би хаагаараа ойролцоо. За яах вэ? Та хоёр тэгээд яг юу юм бэ? Алгацаа алгадуулсан хоёр байна. Яах чи? Юу гэж байгаа? Нааш. Ингээ хоёулаа гэр бүлээрээ болчлоо шүү дээ. Яах чи? Тэгээ энэ залуу чинь юу юм? Илүү дэлжэнтэй илүү хүн байна. Яах чи? За хөөе. Багахан шиг хүн доромжлоорой. Та хоёр илүү жингээ биш, илүү зангаа хийж амьдраараа юу вэ? Юу вэ? Ач би жинхэнэ яри. Наашраа. Би айхгүй. Болохгүй. Наашраа үг хэлээ тий. Би бугаа хийж. Юу гэдэг юм бэ? Чихэн дээр оржоод байх юм. Алив зэрсээ зогсоод. Ил далуулахаар угаасаа дугаад харъя л та энэ чи. Мичээ. Яриа найзуудаа. Яна юу вэ Нараа Солонгоо? Харин тий хэлж амжсангүй найз нь. Тийм үү тийм үү? Харин тийм ээ найзуудаа дараа та хэдтэй нөгөө албан ёсоор танилцуулъя гэдээсэн. Энэ найзуудаа одоо тааралдсан юм чинь миний найз бүсгүй. Хараа энэ нөгөө миний цэргийн найз нар гэж ярьдаг. Хоорондоо сайхан танилцсан. Албан ёсоор бүгдээрээ сайхан. Хөөж юу надтай. Оо яана. Найз Солон. Отгоо танилцаач нэрээ. Өө Яна. Оо за дахиад танилцах уу. Нөгөө энэ утасны цаанаас нөгөө хардаадсан залуу мөн үү? Би чинь чамд хар царайтай юм эвэртэй юм унаа сүүлдээ чөтгөр гэж бодсон шүү дээ. Яна уучлаарай. Яна ямар хурдан болоод өнгөрч айгуу хурдан уугаад айгуу хурдан үнсээд айгуу хурдан алгадуулаад айгуу хурдан гэр бүл болоод хоёр чинь. Ямар аймар тэнэг юм бэ? За. Би чи дараа тухтай уулзъя. Найз нь явлаа баяртай. Ой ой ой. Оо Би өөрийн чинь дөхүүлж өгье доо. тэг тэг. За явлаа шүү найзуудаа дараа уулзъя заа юу. Бамба найз нь байрных нь найран дээр яг очъё заа юу. Ой, ой би гүйж өгөхгүй байсан юм уу? Ой арай гэдэг арзмаар юм болж чи аваа явчих. Одоо бусд нь өндөр дээр шилүү зөгшөөд идэх байхгүй. Оо. Ай. За манай Тямка маш эвгүй байдалтай үлдсэн. Манай Тямка бараг гардуулах шахуу таарсан. Дүрмийн дагуу эмэгтэй хүн тун тодорхой. Цаг баг байна Тямка ажиллаад өгөх хэрэгтэй. Санаачлан гартаа авах хэрэгтэй. Зүүн ташаа татаад өгсөн. Гоё явсан. Дахиад өгсөн. За манай Тямка их сэтгэлтэй залуу. Нэг дурласан хүндээ маш үнэнч. Их тийм сайхан сэтгэлтэй их зөв хүн. Үнэхээр тийм гоё өгөөмөр тийм залуу. За манай Тямка дөхөж очингоо зүүн гараар баруун шуун дээрээс татаад ингэхдээ насаа. Эмэгтэй нь араар нь гараа оруулсан учраа олчих шиг боллоо шүү. Яалцчгүй би нэг татна. Энэ бол яалцчгүй торгуул дахиад нэг авна. Мэдээж би шавар яалт явах ёстой. Би явна. Дүрмийн дагуу тооцоон дээрээс морино. 2012, 2013, 2014, 2015 оны найзуудын их уултнаас яаж мөрж ирснийг санаж байгаа. Ахиух дуртайг мэдж байгаа, мөнгө байхгүй мэдж байгаа. Хоёр найз дагаж байгаа хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөө. Дараа уухдаа заавал дуудаарай бака. Хайраа. Би чамд Францаас ирсэн Отгоотойгоо уулзна гэж үнэн л хэлсэн байгаа зү. Харин ч гэсэн цэргийнхаа найз нартай уулзна гэсэн. Саяынх чинь дандаа л манай цэргийн найз нар шүү дээ. Тэгээд харин нэг нь манай Минжээгийн ажлын газар хүн биш таарлаа ш. Санамсаргүй юм болчлоо. Гэхдээ хайраа. Өнөөдөр чамтайгаа энэ санамсаргүй ингэж тааралдсанараа чамдаа ямар их хайртай вэ гэдгийг улам их мэдэрлээ. Би ч гэсэн. Хайраа. Хоёулаа маргаашнаас эхлээд эрүүл зөв гэрлэлт хөтөлбөрөө яг хэрэгжүүлж эхэлье. Тэгээ маргаашнаас зөв дэглэмтэй амьдрнаа. Маргаашнаас хоёулаа яг хэлсэн амандаа зөвөөр амьдрнаа.